Эй, анда. Манийга жаахан. Би даада байлгаж байгаач. Жаахан нэг 2 3 цаг байлгачаач энийг хөлдөж өглөө. Чи одоо яах ч вэ? Манай гэрт орж хүний юм умыг хусах гэдэг юм. Би чамд гэрт оруулах. Яа, гүйж штий. Нэг 23 цаг штий. А гүйж штий. Гүйж. Би нэг бодож үзье. Надаа 10,000 өгвөл би чамд гэртээ байлгаж үзье. Байлгая. Андаа гүйж штий. Бас юу 10,000 вэ? За бол. Аа. Өдөрлөх хан. За телевизээр өгч. Мага юу гэж нэ? Юу гэж нэ? Аа юу гэж ээжлээ. Энэ чи чамаар юу вэ? Аа ам би юу? А за юу гэж тэгээ танахаар зэчлээ. Ердөө өөдөө л хийж дөө. Өө ер нь харахад яагаад над чиг бодолк өмсөд байгаа? Э? Миний хүн дүүрэх юм шүү. А за тэр явах вэ? Энд юу гэдэг? Чи яриачдаг хүний гэрт орж юм ухаад ятраа. Аба оо гахаатай мó энэ дотор чи хэд байдیں۔ Оо бүр гой утас аа. Энэ би нэг шаалтад нэг өдөр зээлчихв. Чи болооч. Аа амшмин хүний яагаад ингэж аваад байд юм бэ? А энэ одоо хийцэл. А байна уу? Бэн. Андаа нэг хэдэн төгрөг зээлчиж гууж. А байхгүй. Амттай юу ч авахгүй шүү дээ. Гууж Байхгүй гэдэг. Яа юу яриа? Байхгүй гэдэг. Йоо байхгүй шүү дээ. Юм уу те? Би бодлоо. Одоо хэн залгаж байгаа юм бэ? Ямар хүн залгаж байгаа? Байна уу? Бэн андтай 100 төгрөг Байхгүй гэдэг шүү дээ. Би өдөр чамд хэлсэн шүү дээ. байхгүй ёо. Утлаа. Аа бас хийлээ. А байна уу? А бэн А, байхгүй. 100 төгрөг Юу байхгүй удуулчих. бэл. Яах. Э андо. Юу хийж вэ? Мэнхөө. Аа яг ядарч үхэж шít. Чи таны цаана амьдардаг үсттэй. Гэтэ би ч бас адарж ядарж л шít. Яг яагаад байгаа. Яг уу. Андаа идэх юм байна уу? Айл юм очиж бүдүүлгүй. Юу идэх юм бэ? Хөө, Юу ч багтчих. Андаа уучлаарай. Оо яасан чи бүр ийм юм ийм гоо цоглоо нүгэд байсан бүү андаасаа. Юугаад гэж манай ээж өгсөн. Ээж өгсөн. Оо за дуус. Хэд гэж ирсэн? 1000. Оо за баяртай. Тий, шоколадынхаа мөнгө өгөөд өө. Маргааш уулзъя. Анда. Энэ хоёр тэр нэг юм юу юм? Тэгээ яри дамбэ чи. Би ер тийм юм идэхгүй байна. Яах вэ? Чи бидтэй. Чи бас тийм. За болио, за болио, болио.